Манай улс эрчим хүчний нэмэлт эх үүсвэртэй болох асуудлыг судалж, санхүүжилтийг шийдвэрлэх асуудлыг эдийн засгийн байнгын хороо, төсвийн байнгын хороогоор хэлэлцлээ. Энэ удаа шинэ станц барих ус цэнэг хураагуурын системтэй болохоор судалж байна. Сэргээгдэх эрчим хүчний хэрэглээг нэмэх, эрчим хүчийг хоригдлуулж импортоор авдаг хэмжээг багасгах боломж энд бүрднэ. Цэнэг хураагууртаа болохоор салбарын яам судалгаа хийж санхүүжилтийн асуудлыг шийдэхээр байнгын хороод хэлэлцэж эхэллээ. Эрчим хүчний шинэ их үүсвэр цэнэг хураагуур байна. Орос, Японы улсаас авах импортоо багасгахаас гадна гормийн зохицуулалт хийх боломж олдох юм. Манайх оргил ачааллын үедээ буюу оройн 18-аас 21 цагт 150-аас 200 мегаваттын нэмэлт хэрэглээтэй болж импортоор энэ эрчим хүчийг авч байна. Яг энэ оргил ачааллын үед нар жаргад авцдаг. Нарны станцууд зогсдог. Энийн давхарл хүндрэлийг бол одоо авцардаг. Яг 5 цаг гээд нар жаргач нь 40-50 мегаваттыг үйлдвэрлэж исэн бол тэр хэмжээгээр бид нар Оросоос импортлох хэрэгцээ үүсдэг. А манай одоогийн байгаа нүүрснээр ажилладаг энэ одоо үндсэндээ уурын турбинууд эднэр бол 3-4 цаг болж иж энэ хэмжээний чадлыг өсгөдөг. Тийм учраас одоо батарей хөрөмтлөртэй болчих юм бол энэ нарны станцууд салхи намтахад үүсэж байгаа энэ дутагдлуудыг бол яг оргил ачааллын үед батарейнаас авчна. Энэ батарей 3 цагийн хугацаанд бол одоо 100 мегаваттыг нийлүүлэх боломжтой батарей байх юм. Үндсэндээ бол 100 мегаваттын бид нэр одоо станцтай болж ийн гэсэн үг. Цэнэг хураагуурын системийг төвлөрсөн бүсийн нэгдсэн сүлжээнд барьж байгуулах төслийг хэрэгжүүлэх хүсэлтийг Азийн хөгжлийн банкнд хургуулсан үр дүнд нь 100 сая ам долларын хөнгөлтэй зээлийн их үүсвэрийг хор тохирчээ. Цэнэг хураагуурыг хан уул дүрэг, сонгон орчимд барихаар төлөвлөж байна. Энэ батарей сторожийг суйрлуулснаар бол бид нар шөнийн цаг үед гарах экспортыг алга болгоод импортыг бол нэг 100 мегаваттар багасгана. Өөрөөр хэлбэл Оросын хараат савж байгаа эрчим хүч бол нэг 2 дахин буурах ийм төлөвтэй байгаа. За энэ төсөл бол цэнэг хураагуураа бол ийм контейнер системтэй байдаг учраас ерөнхийдөө энэ багны хугацаанд суйрлуулна. Энэ 2020 онд бол суйрлуулалтын ажил яваад зөвшөөрлөлттэй ажил бол энэ хийгдээд 2021 оны одоо үлийг хачаалт бол энэ 2020 оны үлийг хачаалт бол оролцох боломжтой байх. Судалгааны ажил хийгдэж байгаа. За судалгааны ажлын хүрээнд бол литий ионы төрлийн батарей бол ерөнхийдөө байх юм байна. Ягаад гэвэл үнийн хавьд маш их зөрүүтэй байгаа учраас. За литий ион бол харьцангуй зах зээлтэй гайгүй үнэтэй. Харин нөгөөдөл нь литий ионо бодвол 4 дахин илүү үнэтэй байгаа. Тэгэхээр үнэндээ баригдаад ер нь литий ионы технологи орж их болов уу гэсэн ийм хүлээлт байгаа. Эрчим хүчний их үүсвэрийг цэнэг хураагуур байгуулах ийм хэлбэрээр шийдэх нь олон талын давуу талтай. Аливаа нэг осол аваар гарлаа гэхэд засварлах гэж хүлээхгүй шууд хуримтлуураасаа эрчим хүчээ залгана. За мөн цахилгаанаар гэр байраа халаах гэр хорооллынханд маш хэрэгтэй гэж үзэж байгаа юм. Ялангуяа цахилгаан халаагуурыг айл өрхүүд хэрэглэх сонирхол бол маш ихээр нэмэгдэж байна. Одоо энэ 2018 онд аваад өцгөхөд Чингэлтэй дүүргийн хэмжээнд гэхэд 18-19 онд 4 киловаттын цахилгаан халаагуурыг ашиглах хүчин чадалд баг 20 мянган айл өрхүүд ингээд нэгдчихэд янд нөхөн жирлийн яндан гас ингээд салаад явж байна. Манай тэр шин хороо гээд Чингэлтэй дүүргэд хэрэгжүүлж байгаа миний тэр төсөл дээр л гэхэд өнөөдөр байдлаар 280 айл бас энэ цахилгаан халаагуурт хамрагдаад яндан гасаа хэдийнээс алдсан ийм шийдлүүд гэр хороолд одоо маш их хүч авч явж байна. Бие биенээ хараад ер нь энэ илүү их шийдэл юм байна. Илүү амжилт бололцоо юм байна гэж харж байна. 100 мегаваттын энэ төслийн санхүүжилтийн асуудлыг шийдэхээр энэ 7 хоногт эдийн засгийн байнгын хороо, төсвийн байнгын хороогоор тус тус хилэлцэж, аюулгүй байдлын байнгын хороогоор хилцүүлэхээр тогтлоо. Уг нь Монгол улсын хэмжээнд нэн тэргуунд 250-аас 300 мегаваттын цэнэг хураагуурын систем шаардлагатай юм байна.